Шээгэл хэлээс сошин ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Өнөөдөр ахаар хамж удаа бүрэн төлөвлөсөн сошин цагаар. Хөрөнгө төрийн үзэгчтэй манай хөтөлбөр. Тэр үзэгчтэй хөтөлбөр сошин цагаар үргэлжлүүлж байна. Ахаар хамж удаа бүрэн төлөвлөсөн хөтөлбөр сошин цагаар үргэлжлүүлж байна. Студид бид улсын их хурлын гишүүн эдийн засгийн банк орон дээр камбатыг урьж оролцуулж байна. Оролцоо сайн баярлалаа. Баярлалаа. Үрсэнд баярлалаа. За. Тэгэхээр тарас болох асуух маш олон асуулт байна. За, ялангуяа хамгийн сүүлийнх нь засгийн газраас хэрэгжүүлж байгаа 10 их найдын төлөвлөгөө хөтөлбөр гэж байна. За, үүнд бол ялангуяа иргэд аж ахуйн нэгжид бол маш хүлээлттэй байгаа. За, таны хувьд ямар хүлээлттэй байна? За, сүүлд өнгөрсөн 7 оны сүүлээр сангийн сайд мэдээлэлтэй хэрэгжилтийн 6.1 хувьтай байна гэсэн ийм юм бод. Яг хэн арай удаан байна уу даа гэж би хувьд хараад байна. За, яг 10 их найдын хөтөлбөрийн ер нь гол 3 том хөтөлбөр нь бол Монгол банкар дамжаад явж байгаа. За, энэ бол нэг ойролцоогоор 7 их найд. За, үлдсэн 3 их найд нь бол засгийн газраас чиглэлээд явж байгаа гэж ойлгогдож болно. За, энэ 7 их найд төргөний 3 их найд төргөний ипотекийн зээл. Тэ, одоо ипотекийн зээл маань нэг 6% болоод буусан. Өнөхөөсөө гол ялгаатай. Тэгээд мэдээж одоо бүгдээрээ мэдэн дээ одоо 100 м квадратаас доош, зүгөө 100 сая төргөнөөс доош, 80 м квадратаас доош, 100 сая төргөнөөс доош, тэ. Тэгээд анхудаа байр авч байгаа. Ийм мэрэгдэд имждэг ийм хөтөлбөртэй Монгол банкнаас явуулдаг. За, энэ хөтөлбөрийн хувьд бол 3 их найдын үргийн 3 жилдээ багтаад одоо энэ 10 их найдын хөтөлбөрийн одоо дотор багтаад ингээ хэрэгжиж байгаа хөтөлбөр. За, ипотек бол ер нь нэг хүмүүс нэг аваа сурцсан асуудлууд нь арай нэг жоохон нийгэм гэдгийг одоо үүсэт байгаа асуудлууд нь бага юм байна, тийм үү? А, зөвхөн ипотек төр ер нь хүмүүсийн тавьж байгаа гол санал бол тэр нэг 100 сая төгрөгийн арай бага байна гэж, тийм одоо байрнууд метр квадратаа томорсон байна. Үнэлгээ нь бас унаагүй байна. Тийм учраас тээр 100 сая төгрөгөд жоохон бага байна гэдэг талаар гомдол бол Монгол банкд их ирдэг. Их ирдэг юм байна лээ. Одоо манад эдийн засгийн банк орон танилцуулж байгаагаар бол за, репо санх хөвчлөлт гэж та мэдчихэж байгаа. Репо санх хөвчлөлтийн хүрээнд бол нэг 2 их найд төгрөгийн асуудал одоо шийдэгдэнэ. За, репо санх хөвчлөлт гэдэг нь юу хэлж байгаа вэ гэхээр за, манайхан бол ихэнх нь мэдчихэж байгаа да. Тэгэхээр энэ нь бол одоо өндөр хүүтэй авсан зээлийг бага хүүтэй зээлээр сольж өгөх процессыг хэлж байгаа юм тийм. Тэгээд репо санх хөрчлөлтийн хүрээнд өнгөрсөн 4-4 удаалаас эхлээд хэрэгжсэн. За, энэ хүрээнд бол нэг өнөөдөр 1-р удаал өнгөрсөн 20 оны 4-р удаалыг ингээм хамруулад харахад нэг 400 сая төгрөг бол одоо арилжааны банкуудад Монгол банкнаас одоо шилжээд очсон тийм. Тэгээд тэгвэл репо санх хөрчлөлтийн бол дийлэнх хэсэг нь гэрээ гэрээгээр сольж байгаа. Юу болж байгаа вэ гэхээр ковидын өмнө юм уу одоо цар тахлын өмнө авсан зээлээ, өндөр хүүтэй зээлээ бага хүүтэй зээлээр сольж байгаа процесс. Гэхдээ репо бол өнгөрсөн 4-р удаалд бол жижиг дунд нөгөө жижиг дунд шүү 2.5 тэрбумаас доош орлоготой жижиг дундын салбар болоод зөвхөн экспортод одоо чиглэжсэн төслийн хөтөлбөрт өгчсэн бол одоо сая одоо хүрээнд жоохон нэмэгдээд үйлчлэгээний салбар, за, боловсруулах үйлдвэр, за, мөн оо худалдааны салбарууд бас нэмэгдсэн. Худалдааны байгууллага. 200-аас дээш хүнтэй худалдааны байгууллага. За, энэ хүрээнд болохоор би түрүү ирсэн 400 гарын тэрбум төгрөг арилжааны банкуд руу шилжчихэж байгаа. За, репо бол одоо ингээд бас нэг те одоо тал хагасч гэсэн явж гин гэсэн. Ер нь бол одоо репогийн хувьд бол бас нэг 2 жилдээ багтаад энэ 2 их найд төгрөгийг хэрэгжүүлээ дууснаа гэсэн юм төлөвлөгөөтэй байгаа. За, хамгийн их асуудал үүсгэж байгаа бол тэр нөгөө 3% ажлын байрыг нэмэгдүүлэх 3% зээл. Тэгэхээр ажлын байр гэдэг үгэн дээр их сайн одоо анхаарах хэрэгтэй тийм. Ажлын байрыг нэмэгдүүлэх зорилгоор за, нэмэгдүүлэх мөн хадгалж авч үлдэх зорилгоор энэ хөтөлбөрийн гол зорилго нь одоо байгаамаа гэдгийг одоо иргэд аж ахуй нэгжүүд бас ойлгож харах ёстой. За, энэ бол ганцхан манай Монгол улсад хэрэгжиж байгаа хөтөлбөр биш тийм. Одоо энэ яг энэ зорилгоор бол дэлхийн олон улсын ийм хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байна л та. За, энэ хүрээнд бас нэг 2 их найд төгрөгийн одоо хөрөнгө зарцуулагдхаар төлөвлөгдөж байгаа гэсэн үг тийм. Гэтэ энэ бас одоо бас урт хугацаанд хэрэгжиж байна шүү дээ. Шууд өнөөдөр гараад явчих биш. За, энэ талаар ярилцах учраас би нэг тоо баримт Монгол банкнаас гаргуулдаг тоо баримт гаргуулсан. Ер нь бол 3600-аад аж ахуй нэгжүүдэд 252 мянган тэрбум төгрөг одоогөр өгөгдчихэд байна. Тэ одоо 3600 харилцагчид 252 мянган төгрөг юу 52 тэрбум төгрөг өгөгдчихэд байна. Ер нь бол хүсэлт нь бол 34 мянган иргэн аж ахуй нэгжээс 4.6 их найдын хүсэлт ирчээд байгаа гэсэн үг. Одоо өөр тэр 2 их найдаас 2 дахин илүү тэр өнөөдрийн дугаар ирчээд байгаа гэсэн үг. За, та асуултаар хариулаад яваа. Ерэн зүгээр
За та өөр эдийн засаг, за дээр нь дахиад ер нь бол хувийн салбарыг мэдэх хүний хувьд зарим эдийн засагт бол жоохон яг энэ 10 их найдын үл жоон шүмжлэнгүй байгаа болохгүй нэ гэж хараад байгаа. Зүгээр та гарах үр дүнг нь ер нь яг юу гэж харж байна? За би зүгээр яг ипотек бол одоо тийм одоо нэг тийм өнөөдөр хэрэгжээгүй хөтөлбөр шүү дээ. Хүмүүс мэддэг болцсон. За репо бол одоо бас нэг тийм одоо гадаад улсуудад хэрэгждэг яг энэ үед одоо хэрэгжүүлэх зөв хөтөлбөр гэж харж байгаа. Энэ тал дээр бол одоо аж ахуйн нэгжүүд зарим нь одоо солиход жоохон бэрхшээлүүд байхыг үүсэхгүй тийм одоо тэр зарим зэрэг төрлийн шаардлагууд Монгол банкнаас хэрэгжүүлж байгаа журам энтэр гэдэг одоо. За энэ хамгийн гол асуудал бол мэдээж одоо хамгийн сүүлд яригдсан энэ ажлын байрыг нэмэгдүүлэх 3% зээл тийм энэ дээр бол одоо асуудлууд байгаа. За энэ дээр бол мэдээж шаардлага бол байгаа. Энэ банкар дамжиж байгаа. Тэгээд арилжааны банкудаар дамжиж байгаа шүү дээ. Гол шаардлага бол барьцаа хөрөнгийн асуудал байна. Барьцаатай байхыг шаардаж байгаа. За мөн одоо нөөц төлөгч байхыг шаардаж байгаа. За мөн одоо зээлийн түүх нэлийн тунгалаг байхыг шаардаж байгаа тийм. Гэхдээ энэ бол одоо Монгол банкнаас гэдэг юм уу эдийн засгийн банкаар оронос тавьж байгаа шаардлага биш шүү дээ. Энэ бол арилжааны банкар дамжиж байгаа хөтөлбөр. Тэгээд арилжааны банкнуудын их үүсвэрээр хэрэгжиж байгаа хөтөлбөр учраас арилжааны банкудаар тавьж байгаа. Гэхдээ төрийн оролцоо байгаа. Энд юу төрийн оролцоо байна гэхэлэр эргэнд бол нэг 6% дэмжлэгийг төр нөгөө татас хэлбрээр олгоно. Аж ахуй нэгж 7% дэмжлэгийг татас хэлбрээр олгоно. Тэгэхээр ингээд нөгөө эргэнд аж ахуй нэгж очиж байгаа хүү бол ажиллах юм. Гэхдээ татас нь 1% өөр өөр байх нь шүү дээ. Тэгээд мэдээж энэ барьцаа хөрөнгөн дээр бол асуудал байна. За тэр зээлийн батлан таалтын сан гэдэг байгууллага бас үйл ажиллагаагаа явуулах. Тэгээ одоо тэр зээлийн батлан таалтын сан болвол 60% барьцааг нь гаргах ёстой. Гэхдээ энэ үйл ажиллагаа сул байгаа. Үнэн. Энэ жоох сул байна. Арилжааны банкуд зээлийн батлан таалтын сан хоёрын хоорондын харьцаанд ч асуудлууд байна. За бивэндээ итгэх итгэхгүй асуудал уудч байна. Тэгээ одоо тэгээд яг хуу энэ зээлийн батлан таалтын сангийн үйл ажиллагаан дээр бас одоо хууль эрх зүйн хувьд нь ч одоо асуудлууд бас байна. Тэгээ энийг бол одоо тэгээд бэрхшээл байна гэж суугаад авахгүй одоо шийдвэрлэх ёстой. Монгол банкын талаар бол ажиллаж байгаа гэж надад танилцуулж байгаа. Гэхдээ яг уу энэ барьцааны асуудал бол шууд одоо юу гэдэг нь те өнөө маргаашгүй одоо зэгсрээд явчих боломжгүй юм байл л те. Гэхдээ энэ нь бол яг арилжааны банк зээлийн батлан таалтын сан хоёр талдаа хэрэгцээний одоо ширээний ард сайн суугаад хоорондоо ярилцах энийг шийдвэрлэх юм зүйлүүд бол байна. Энэ бэрхшээл байна гэсэн үг. За мэдээж одоо тэр нөөц төлөгч гэдэг дээр бас асуудал байна те одоо 50 сая төгрөгийн борлуулалттай байж нөөт төлөгч болдог шүү дээ тийм энд дээр нөөт төлөгч гэдэг дээр асуудал байна. За тэр зээлийн одоо ч юм бас одоо ийм цар тахлын үед ч одоо зээл нь одоо бүгдөөрөө зээлээ төлөөд ингээд явдаг аж ахуй нэгжүүд юу вэ эргэд юу блэ тийм энэ дээр уян хатан байгаа ч гэдэг хүсэлтүүд маш их ирж байна. Ялангуяа эдийн засгийн банк хоронд ч ирж байна одоо Монгол банк. Гэхдээ эдийн засгийн банк орон шууд арилжааны банк руу харьцах бол боломж байхгүй. Зөвхөн Монгол банктайгаар л харьцна тийм одоо шууд арилжааны банк чинь хувийн компаниуд шүү дээ хувийн байгууллагууд. Тэр бид бол шууд тийшээ харьцах бол үнэхээр тийм зохимжгүй шүү дээ. Тэр таашаа нэг харьцаад идэхчихгүй гэсэн. Тэгэхээр Монгол банкараа дамжуулаад Монгол банк тодорхой хэмжээгээр арилжааны банкудтайгаа харьцаад за журам дээр нь хөнгөлттэй аль болох юм одоо энэ зээл их үр дэмжтэй тийм очих. Жишээлбэл энэ манайхын нэг юм боломжтой л та энэ. За энэ хүн төлж чадах болов уу, гүй болов уу гэдэг талаас нь биш. За энэ зээл хэр үр дэмжтэй байх гэдэг талаас нь одоо боддог. Тэгээ энэ зээл одоо гаснараа одоо хэр эдийн засгийн дүр хүчтэй бай. Энэ компанид одоо өгснөөр энэ компани одоо үйл ажиллагаа сайжраа жигдрээд зээл төлөх чадвартай болоод олон хүнийг ажлын байртай болгох гэдэг талаас нь одоо арилжааны банкуудыг хараач гэдгийг л одоо санал болгож байгаа гэсэн. Тэр манайхны туршлага бол ер нь ерөөсөө энэ зээлээ төлөхгүй бол яах вэ гэдэг талаас нь ингээд тойроод яваад байдаг. А олон улсын туршлага бол энэ компани үйл ажиллагааг сайжруулна гэдэг те сайжруулна, томруулна, олон ажилчнтай болгоно гэдэг талаас нь явдаг гэсэн. Гэхдээ яг уулзаад очиж байгаа цэг бол нэг л дээ. Тэр энэ талаас нь бол одоо бэрхшээлүүд бол байна. Зээлийн мэдээллийн сангийн тасаа хэллээ. Ер нь бол одоо бас нөхцөл байдал хүнд байгаа. Та сайн үүрэг хэлж байна. Гэтэл үүнээс л бас зээлийн өсөлтөд баггүй буцаж байгаа ийм мэдээллийг бас өгөөд байгаа л дээ. Энийг бас нэг жоохон гарах гарцууд нь юу байж болох вэ? Яг зөвхөн Монгол банкны хөлөгчдөд нэг үршээлийн хувьд ч юм уу эсвэлийн хөтөлбөрийн хүрээнд бас нэг үршээчих асуудал байж болдох юм болов уу гэсэн саналыг л гаргаж ийлээ. Зүгээр яг хуу тэр би бол одоо тэр яг хуу барьцаа хөрөнгө гэдэг дээр мэдээч те төр одоо банк хоёр хамтраад хийж байгаа юм чинь за энэ тал дээр бол одоо уян хатан шийдвэр гаргаа явчаач гэж. За тэр нөөц төлөгч байна гэдэг дээр бол
одоо энэ бол тавьж байгаа одоо шаардлага учраас одоо биелүүлэхээс үр замгүй болов. Нэр нь бол эн чинь ажлын байрыг дэмжих хөтөлбөр шүү дээ. Ажлын байрыг дэмжих, хадгалж авт үлдэх энэний тулд одоо хэрэгжүүлж байгаа хөтөлбөр. Тэгээ түүнээс ч одоо зөвхөн халамж бол биш шүү дээ. Энэ бол халамжийн хөтөлбөр бол биш. Тэгэхээр энийгээ бас сайн одоо иргэд сайн ойлгох хэрэгтэй гэдгийг бол хэлэхдээ аа мэдээж таны хэлж байгаа санаа тэр одоо ийм үед ч одоо тийм одоо зээлийн үлдэгдэлгүй гэдэг юм уу? Зээлийн одоо юуг ажих нь гэжүүд маш ховор шүү дээ. Энэ тал дээр нь уян хатан байгаа ч гэдэг талаар Монгол банк, арилжааны банк хоёр хамтран ажиллаж байгаа. Энэ талаар бол гайгүй баха гэж би бол ойлгож байгаа. Тэгэх хөндөр шаардлага тавиад тах нь бол хэрцэнгүй гайгүй болов. Зөвхөн яхан ингээд нэлээд тэгээ урт хугацаанд хар бол бас хэцүү шүү дээ тийм урт хугацаанд дандаа л одоо зээлийн өртөө гэдэг юм үлдэгдэлтэй тэгэл одоо энэ удаа би зээл авна гэж байгаа бол хэцүү тийм сүүлийн 1 2 жилдээ тоглолцсон бол энэ чинь өөрөөс нь одоо форс мажор гэж ярьдаг шүү дээ энэ чинь давтчгүй хүчин зүйлийн бүрээнд үүсцэн харилцаа юу одоо тэр зүйл учраас энэ дээр бол одоо банкнууд Монгол банк бол харилцсан эн булттай байгаа гэдэг шийд юуг бол надад хэлж байгаа чиглэлээ. Репо санхүүжилтүүд яг зээл авчихсан хүмүүс зээлийн хөө буурхаар юу хэр хэмжээний дэмжлэг болж чадах вэ? Ер нь юм шүү дээ. За дунджаар бол нэг стар цахлын өмнө бол зээлийн хөө за нэг томоохон аж ахуйн нэгжүүдэд нэг 18-аас 19 заримд нь 20 20 хэдэн хувь байсан тийм үү? Одоо бол 10 15-аас дээш өгөхгүй шүү дээ. Репогийн одоо репогийн одоо санхүүжилтийг авч байгаа арилжааны нэгж бол цаад эзэндээ 10 15-аас дээш гаргаж эзэж болохгүй харин доош өгөх хэрэгтэй. А Монгол банкнаас бол 6.5% гарч байгаа. Тэгэхээр 6.5-аар авчиад 6.5-аар нөхөх үү, 7-оор өгөх үү, 8-аар өгөх үү, эсвэл 10-аар тэр бол арилжааны банкын шийдэх асуу. Хамгийн гол нь 10.5%-аас дээшээ гарахгүй байхыг шаардаж байгаа гэсэн үг. Энэ бол тэгэхээр ер нь бол 50-60% яг зээлийн хүү дээрээ бол нэлээд том дэмжлэг болно. Гэхдээ нөгөө чиглэл нь их тийм хязгаарлагдсан бол учраас бүх хүнд хүртэмж багтаа тийм. Одоо жижиг дунд 500 сая хүртэл 500-аас дээш байхгүй. А экспортлогч аж ахуй нэгж тийм. Да сүүлд нь одоо тэр худалдааны салбар, үйлчлэгийн салбар за тэгэл боловсруулах үйлдвэр гэж нэмэгдэж байгаа. Тэгэхээр энэ бас бүх салбарыг хамрахгүй гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ бол нэг бас нэг тийм хязгаарлагдмал хүрээнд за мэдээж ажлын байрыг хадгалах бас ажлын байрыг авч үлдэх одоо энэ цар тахлын үед одоо асуудал үүсчихэд байгаа одоо аж ахуй нэгжүүдийн эргэлтэнд оруулах энэ бол маш зүв бодлого. Харин шат шатандаа зүв хэрэгжүүлэх ёстой тий. Тэрийг саармагжуулаад юм уу хүн суртал гаргаад одоо ингээл болчих юм ийм болохгүй одоо эсвэл одоо шийдвэрээс цухтаад ч гэдэм юм өөртөө ингээд ах нь бол цохимжгүй л те энэ дээр ингэж болохгүй л гэсэн ийм л зүйлийг Монгол банк сайн явуулах хэрэгтэй. Хямдтай тавих хэрэгтэй. Юу нэг аж ахуйн нэгжүүдийн зүгээс таныг ялангуяа банк орны даргын хувьд юу нөхцөл байдлыг ер нь та бүхэнд хэр танд ялангуяа хэр хандж байна ингэж ч тэгэж гэсэн санд өслүүдийн хэр тавьчих юм. Бараг 70,000 ажлын байр өнгөс хуцар байхгүй болсон. Энэ хэврээ явбал бараг 200 байх болно гэсэн ийм юуг бол тахимын зүйлсээр гаргаж чад баштай. Маш их тавьдгийн. Гэхдээ ихэнх нь их хурлын дарга дээр ирдэг гэсэн үг. Зандан шатар дарга дээр ер нь. Тэгээд зандан шатар даргаас дамжаад одоо эдийн засгийн байгууллагаараа тий харьяалалаараа байнгын хороонууд руугаа дамжаад ирдэг. Аа тэгвэл шууд над руу хаяглаач хийсэн ер нь л тий. Зандан шатар даргад хаяглан шууд надад бас хаяглан дэ эдийн засгийн байнгын хороон дарга гэдэг утгаар нь. Тэг ер нь бол ийм зүйлүүд их ер нь. Тэгвэл мэд чин зүгээр шууд надад авчир төгчихгүй штэ. Одоо зөх ёстой дамжих зүйлүүдэрэг дамжаад ирдэг. Тэгээд бидний эдийн засгийн байнгын хороо бол яг асуудлыг шууд утастаар юм уу энэ тэнд ингээд шийдвэрлэх боломж байхгүй шүү дээ. Тухайн харьяасан газарлууд нь энэ асуудлыг шийдвэрлэх тэр одоо зохиолтын нэгэл явуулдаг гэсэн үг тийм. Одоо шийдээ хараач энэ судлаач тэр хүнтэй нь уулзаач гэдэг. Одоо тийм л одоо юу түүнээс ч одоо бид нар ч одоо ямар их эдийн засгийн байнгын хороо нь ажиллах алба гэхгүй шам гүйцэтгэх засаглалтаа хутгалдах ирэх байхгүй шүү дээ. Тийм ээ. За дараагийн асуудал нь банкны тухай хууль хэрэгжээд эхэлчихсэн байгаа. За дуус хугацаатай тодорхой үр дагаврууд өгөгдчихсэн ийм хууль байгаа. За ер нь одоо зөвхөн таны харж байгаагаар явц маань юу нэр багч гэн. За зарим арилжааны банкуд бол ерөнхийдөө төвлөрлийг одоо юу гэдэг нь задлах ажлуудыг үл хийгээд эхэлчих шиг байна. Ер нь яг л арилжааныхаа банктай бас их хэрэгцээтэй гэж би одоо ойлгож байна шүү дээ. Тэ ер нь нэг энэ одоо нэг хүнээс хамааралтай гэдэг юм уу? Тэр хүнээс одоо салбарласан маягаар явж байгаа энэ юуг одоо задлаа. Гэхдээ энэ одоо Монгол улсад ганцхан бай одоо хэрэгжиж байгаа хууль биш. Одоо дэлхийн маш олон улсад өмнө хэрэгжсэн. Тэгэхээр энэ нь бол энэ үр дүнтэй гэдэг нь батлагдсан л гэж үзэж байгаа шүү дээ. Тийм учраас Монгол банк өргөн бариад энэ хуулийг хэрэгжиж одоо хэрэгжсэн. Энэ хууль одоо батлагдсан гэсэн үг тийм. Тэгэл
энэ хуулийн зөвөр гол ач холбогдол бол нэг эзэн болоод тэрнтэй хамааралтай хүмүүс төр 20-с дээш хувийн хувьцаа байхгүй л гэж байгаа юм тийм. Тэр нэг ядаж 5 эзэнтэй болно гэсэн л үг байхгүй юу тийм. Тэгээд хяналт сайн тогтно. Одоо арай тунгалаг болно. Тэгээд банк гэдэг чинь өөрөө бас шууд нэг одоо шууд хувийн компани гэж ойлгоход бас хэцүү шүү дээ. Нийгэмш одоо хадгаламж маягаар татанд одоо төвлөрүүлдэг тийм. Тэгээд буцаагаад зээл гаргадаг учраас энэ чинь онцгой байгууллага тийм. Төрөөс зөвшөөрөл авч ажилтдаг. Тийм учраас бас одоо төр бас анхаарахгүй бол болохгүй л тийм. Сүүлийн үед үүсэж байгаа асуудлууд дээр бол ер нь банктай холбоотой хичнээн банк дампуурсан, тэрэнд хичнээн төрийн мөнгө байсан, хадгаламж эзэмшигчдийн мөнгө яаж хохирсан ч гэдэг юм тийм. Ийм учраас одоо энэ олон улсын жишгийг дагаад энэ төвлөрлийг сааруулах, тунгалах болох талаар гарсан зөв хуйлаа гэж харж байгаа. За энэ хууль маань одоо зөвхөн эхлэлийнхээ шатан дээр явж байна. Гэтэл 23 оны 12 сарын 31 гэхэд одоо дууссан байх хэвээр. Тодорхой хэмжээний төгөө хувьцаагаар одоо хөрөнгийн бирж дээр зарах хэвээр тийм. Хөрөнгийн бирж гэсэн энэ одоо энэ хүрээнд хөрөнгийн бирж өгүүл ажиллагаа нэлээд идэвчтэй. Хүмүүс бас зөвхөн нэг дандаа нэг хадгаламж гэдэг юм уу, зээл гэдэг рүү явхаасаа илүү өөрийнхөө компанийг IPO гаргаад одоо тэр хөрөнгийн зах зээл дээр өөрийгөө бий болгоод тэндээс хөрөнгө татдаг. Эсвэл одоо хувьцаа худалдаж аваад тэрнээсээ өгөөж авдаг. Ийм одоо хөрөнгийн зах зээлийн хөдөлгөөнд ч ихсэх ач холбогдолтой. Ер нь бол яг хөө зүгээр одоо боломжтой хүмүүс гэж хэлээ л да. За банкруудын одоо тодорхой хувийг авчаа гэсэн сонирхол бол нэлээд байгаа байх. Гэхдээ манайд чинь нэг жижиг хувьцаа эзэмшигчдийн ирэх ашиг нэг байн хүндэтжээд ийм асуудал байдаг учраас болгоомжлж гинэ гэсэн ийм асуудал зэрэгтэй гэдэг. Тийм магадгүй л байна. Гэхдээ одоо ер нь бол одоо эн чинь гол санаа нь бол банкыг их гой тунгалаг болгоно тий. Одоо ер нь бол хөрөнгийн зах зээл дээр хувьцаагаа зарддаг гэдэг чинь одоо хөгжлийн бас зөв хэлбэр шүү дээ тий. Бид нар бол одоо энийг одоо дэлхийн чинь энэ чиглэл рүү л явах хэрэгтэй тий. Томоохон ялангуяа топ аж ахуй нэгжүүд дотоодод IPO гаргадаг. Одоо дотоодод хувьцаа гаргадаг. Дотоодоос одоо хөрөнгө одоо дотоодынхоо хөрөнгийн зах зээлийг дэмждэг тий. Энэ соёл руу одоо их дамгаалж орохыг бас одоо энэ бий зөвлөгч харж байгаа. Хөрөнгийн зах зээл болохоор маш тийм одоо зөв боломж гарч ирж байгаа гэж одоо ойлгож болно тийм. За дараагийн асуудал асуухгүй болохгүй. Ялангуяа банк орон дээр Сүхбаатар гишүүнд хоёрын хооронд болсон асуудал олон нийтийн анхаарлыг татсан. Яагаад нэг намын хоёр хүн хоорондоо заавал нэг нь тэр хим тэгж хэл хэмжээнд хүрвэ гэж. Юу нь яг их ундрах нь яг юу болчихсан юм. Оо зөвөр яг уу энэ нэг ажлын хэсэгт одоо хүмүүс нөгөө нэг ажлын хэсгээ ахлах гэж одоо Сүхбаатартай хэрэлдсэн бодлоо юм шиг ойлгохтой байгаа юм. Тэр Сүхбаатар гишүүнтэй. Тэгэхээр тэр ажлын хэсэг дээр бол ахлах гэдэг нь зам шатар дарганы шийдвэрээр бямц цогтөгч ажлын хэсгээ ахалж байгаа. Зүгээр яг уу Ганбат гишүүн арчсан намын бүлгээс Ганбатар гишүүн нөгөө юунаас одоо Монгол Ардын намын бүлгээс ингээд хоёр гишүүн ороод ирснийг л олон гишүүн орж иж болохгүй ээ. Би болох ёстой л гэсэн өнцгөөс л асуудал тандсан гэж одоо ойлгохтой байгаа. Тэгээд яг уу тэр хэлбэрүүдээ их тийм сонин илэрхийлэхгүй юу. Тэгэл хоорондын маргаан болсон. Тэгээд тэр би банк орооны гишүүдээс уучлалт гуйсан. За мэдээж одоо зөө зөвсгүй одоо ааш гаргасан бол уучлаарай гэдэг одоо уучлалтаа хүссэн. Ер нь тэгээд яг уу ер нь яг уу бизнес эрхлэгчдийн янз янзын үгээр одоо намайг надаар одоо тийм их тийм онцгүй хэлжэл хэлтэй. Тэрэнд нь их тийм тэр бол одоо одоо улгаа хийсэн бол одоо яг их уу тийм. Тэгээ хүн их ч одоо би одоо их олон телевизээр олон удаа ярьсан л да би одоо нэг тийм тендер мендер аваад исэн түүх хаалга надаа. Би одоо тэр төрийн өмчит компаниудын одоо тэр хувьчлалд оролцоод тэр менежментийн хувьчлалаарч гэдэг юм уу тий одоо социализм материал техник базыг хувьчлаад авцсан юм аа л. Одоо энэ тэндээс одоо хүн амьд нь л өөртсөн юм аа л. Зүгээр яг үгний алдаа хүн лүү дайрахлаараа янз янзын үг хэлдэг шүү дээ тий. Тим үгээр хэлсэн юм болов уу гэж ойлгосон. Гэхдээ тэр үг нь бол яг нийгэмд ингээд нэг тийм Ганбатар гэж нэг тийм нэг л их тийм хөрөнгө мөнгөтэй нөхөр одоо жоохон бярлахлаа гэсэн ойлголтыг нийгэм төрүүлэхийг л хүссэн юм шиг байна. Тэгээд тэр нэг тийм тэр үг хэллэг ярьж байгаа үг хэрэглэг нь ер нь одоо нэг тийм бүтээлч хүмүүс рүү нэг үзээ хатсан маягтай үг хэллэг юм уу та. Тэр нь одоо ямар нэгэн баримт байхгүй шүү дээ. Одоо юу гэдэг нь тийм ийм юм хийцэн Ганбатар ийм хулгайч байна, ийм юм хийцэн байна, ингэцэн байна гэсэн. Зүгээр л нэг тийм одоо нийгэмд намайг нэг муухай харагдуулах гэсэн санаа юм болов гэж ойлгосон шүү. Түүнээс би одоо тэр ахлахч махлахч болно гэж булаацсан юм байхгүй шүү. Өөрөө би одоо тэр
хуулийн ажлын хэсэгт орно морно гэж явсан байхгүй. Банк орноос бүлгээсээ шийдчихсэн. Бүлгээс шийдэл зүгээр л тэр орсон гэсэн үг. Тэгэхээр яг өөрийгөө илэрхийлж байгаа хэлбэр мэлбэр нь тийм хоёр сүнс сонгоцсон гэх тийм эвгүй юм хэлээ л дээ. Тэг яг надаас бас уучлалт хүссэн. Тэгэхдээ яг энэ яг нийгмийг хамарсан нэгэн тийм 2-3 хоногийн бас юуган болох шиг болтол та. Тэгээд энэ бас нэг тийм зохимжгүй харагдчихжээ. Тэгээд ер нь бол яг Монголын ард түмний бизнес эрхлэгч нарт нэг их дургу биш шүү дээ. Чи нийгэм одоо бид нийгэм бизнес эрхлэгч нар чинь ажлын байрыг бий болгодог, татвараа төлдөг дээ. Одоо их хэстэ зүйл маяг хийгээл одоо өдөржин шүнж ажилтдаг. Гэхдээ мэдээж одоо төрөө сулгаа хийж байгаа. Тэ? Татвар төлөгчдийн мөнгнөө сулгаа хийж байгаа. Ийм хулгайч нарт л дургу баг. Хэрвээ би одоо татвар төлөгчдийн мөнгнөөс юм уу төрөө сулгаа хийсэн бол тэрийг баримттай ярих хэвээр. Тэг хүн гүтгэж байгаа. Тэ өөр хүн бол бараг өөр газар хандхал байх л та. Тэг би тэгээд нэг за яг үтэй одоо энэ хүн тийм алдаатайг хэрэгжлээ гэж ойлгосон. Тэгээ тэр бол зохимжгүй харагдчихлээ л тийм. Тэгээ та нэрээ татчихсан гэж би ойлгосон юм уу? Тийм тийм би болёо. Тэгээ энэ одоо ийм өнцгтөө ийм асуудалтай тэгээ ийм айш авиртай хүмүүстээ одоо энэ дими юм байна. Нэрээ татаад тэр ажлын хэсэгт нь өөр хүмүүс юу гişүүн бус хүмүүс орсон юм байна л. Яг зүгээр ингэж тийм яг өнцг нь тийм олон гişүү ороод бас нэг тэр хуулийн юм ийм өөрчилчихвээ тийм одоо тэр шүүгийн тухай тэр нэг ажлын хэсэгт нөлөөлчих үе гэж байгаа өнцг нь бол зөв байх үүсэхгүй. Тэгээ тэрийг л зөв илэрхийлэх нь биз дээ. Тэгээ зөв илэрхийлэл хүн үг хэлж яхад хажуунаас дайр давшлага болол зөв илэрхийлэл явах ёстой л багхгүй юу? Би ямар энэ жил гişүүн болцсон байгаа биш. Өмнөх одоо би 5 6 5 жил шахан гişүүн байж гин. Зөв илэрхийлэл явал зөв харьцаал явна л та. Тэгээ тэр эдийн засгийн банк орон дараа яхаараа хуульчин банк орон дээр асуудал ярагдчих байхад ингэж орж байгаа бүр ажлын хэсэгт нь орчдгийм бэ гэдэг л асуудал. Тэгээ энэ чинь ашин сонирхлын зөрчлийн билүү гэдэг л хандлага яваад байгаа юм байна. Одоо би ямар нэг шүүх хяналтын байгууллага дээр очиод нэг одоо нэг тийм асуудал үүсгээл яваад идэх хүн биш шүү дээ. Би бол одоо манай үүсгэн байгуулсан компаниуд эдгээр би одоо 16 онд эдгээр бизнес хийжсэн ч гэсэн тийм шүүх хүн бүхэр яваад идэх. Тэг одоо юм булаацалтаал хоорондо хэрэлдэт идэх хүн биш. Танд тэнд одоо миний нэг ашин сонирхол байхын ч ач холбогдол байхгүй. Яг урт удаа настаа ач юм биш тэр ямар байнга л ээлжилж солигдож идэх. Надад тэгээд байх хэрэг байхгүй. Зүгээр яг Ганбатар одоо чи энэ Арцсан намын бүлээс Ганбат гişүн орж байгаа. Ганбатар эндээс орч очил гэсэн тийм л зэмэл зүйл байхгүй. Тэгэхээр нөө одоо Ганбатараа одоо гişүүнээ болчихоо. За наад одоо энэ олон гişүн орохын цохимжгүй байна. Нэрээ татчихаа гэдэл болоо шүү дээ. Тэгэл одоо юу нөө чихэр зардаг 8 ч юм баймаа чинь чигшиг одоо юу гэсэн үг вэ? Чин судрах хөдөлмөрөөр л одоо Монголын Арцсан намын бол энэ Монголд нууц юм байхгүй шүү дээ. Бүгдээрэл би нэг юм мэдчихэе. Тэр хэлбэр нэг жоо. Би бол өнөөдөр нэг энэ 10 их найд асуух ярих гэж ирсэн та надад. Энийг асуухгүй болгосо өдний дахаар ялч. Би одоо энийг ярих гэж ирээгүй шүү дээ. Босдгийг юм асуудал. Тэрний маргааш илүү таны нэртэй хаягнаас хамаг бараг инкантогийнхон савнаар үүсгэхгүй ориглоор орвол би бараг хар тамгаар начих юм. Тийм агуултаа гинээд хэлээ. Тэр нэг твиттер дээр нэг 4 сарын нэгэн болгоод эн улс төрчдийг нөгөө толгоогоо солиод байж тээ зурга өөрчлөөд улс төрчдийг шоглоод нэлийн юм явдсан байл л дээ. Тэгэл яг хуу нэг залуу одоо тэр твиттер дээр чинь тэр эт чамбал цгком гэдээ байна шүү дээ. Тэр нь шал өөр хүмүүс ер нь твиттерд байж байгаа хүмүүс бүгд мэдчихэж байгаа л дээ. Тэгэл тэр нэг залуу толгоогоо өөрчлөөд юм бичсэн тэрийг нь тэгэл нийгэм чууд ойлгуулах гээд байгаа юм уу одоо тэгэл янз янзын байдлаар би тэр нь би биш л дээ. Одоо би одоо тийм яс журамгүй юм биш шүү дээ. Энийг бол яг хүмүүс хараад бол 4 сарын нэг ингээл одоо жил болгоо л явдаг л зүйл л дээ. Яг намаг одоо яг нэг тухайн өдөр нь тийм нэг жоохон нийгмийн анхаарал байсан учраас надад тэгсэн байх түгээд тийм зүйл бол байхгүй одоо юу гэсэн үг вэ тэр чинь тийм тиймэр одоо ёс зүггүй тийм хүн тийм байхгүй л тэр бол миний хийж байгаа ажил биш тэр зүгээр 4 сарын нэг юм байж 4 сарын нэг ингээл одоо нэг залуу одоо толгоо юугаа өөрчлөөл одоо миний нэрийн өмнөөс бичсэн л гэсэн үг тийм за бидний хэлсэн үгээр дуусах төгсөлт нь таацаа юу дурдлаа бизнес эрхлэгч гэхлээр л ерөнхийдөө сүүлийн жилүүд нэг тийм аинжтэй гэдэг нэг харддаг. За нэг энэ нөхөр чиг нотоотой гэсэн байдлаар нэг юм харддаг хандлага байчаад би болоод байна. Энийг юу яах вэ? Би чинь гол нь яг та өөрөө хэлээ ажлын байрны зүйлүүд татвар төлдөг энэ дээр Монгол улсын төсөв босч байгаа шүү дээ гэдгийг хүмүүс бас нэг жоохон ойлгохгүй байгаад байна. Ер нь яг жоохон тийм дандаа л яриад идэг биш те. Одоо бүхэл юмыг онлоор яриад идэг биш чи аливаа зүйл жоохон прагмат бүтээлч хандах хэрэгтэй. Бүтээлч аливаа асуудлыг хийчээд ярьдаг байх хэрэгтэй.
одоо юу гэдэг нь бизнес эрхлэгч нар чинь аливаа асуудлыг хийж дуусгах чад нэг дуус муу цаашилдаг шүү дээ. Тэгээд одоо нэг байшин барилга барьж байгаа ч юм уу юм хийж байгаа бол хийж дуусгах чад. Одоо төрд бол ийм боломж л баг байна л та. Зөвхөн бодож байгаа зүйлээл яриад ингээл те эсвэл одоо зөвхөн нэг тийм хууль баталгаа тэр бүх зүйл болчихлоо биш. Одоо ажлын ажлыг тултал нь хийж гүйцэтгэх засаглал тэр талаар сайн ажиллах. Тэгээд би бас хэлж л та. Ер нь бол одоо энэ Монголын ард иргэд бол энэ татвар төлөгчнөр бизнес эрхлэгч нарт нэг муу биш шүү дээ. Харин одоо төрөөс хулгай хийж байгаа те одоо татвар төлөгчдийн мөнгийг хомсолж байгаа энэ хүмүүс дургүй муу. Түүнээс одоо бүхэл хүмүүсийг энэ нэг бизнес эрхлэгч нэг ноотой байх хэвээр. Энэ одоо мөнгөтэй л юм чи энэ алдаатай байх хэвээр. За энэ одоо нөхөр ийм л юм чи энэний ардт ийм л юм байх хэвээр гэсэн. Хатсан маягтай юм ийм явуулж ил байлаа л дээ. Тэгэл тэр нь тэрийг нь тэгэл нэг зарим хүмүүс үлгэж аваад энэ тэр. Одоо тэгээ би диглээ гэдэг та нэг дугаа болоод тэ би бол одоо жижиг дунд үйлдвэр би жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт их олон жил явсан. Сугатар намайг 2008 оноос хойш мэднэ гэж л мэдчихвэл одоо мэдхийн дээр мэдэх хэвээр. Би их олон жил 2 ажилчинтай, 5 ажилчинтай, 6 ажилчинтай, 20, 200 одоо 2000 ажилчинтай гэдэг одоо миний үүсгэн байгуулсан компаниг л хэлж дээ л дээ. Би ямар өнөөдөр ямар тэр ажил хийж байгаа шүү. Тэгээд яг хуу нийгэмдтэй гон тийм бүтээлч сэтгэлгээтэй хандах хэвээр. Ингижиж Монгол улс хөгжинэ. Зүгээр л нэг хэрвэл яриа л ингээл нэг тийм ингээд эвгүйл одоо бид яг бах байдагтай л байна. За баярлалаа үзтээ бид ярилцлага өрөнд төрлөө. Студидтэй бид улсын их хурлын гишүүн Гамбатрыг үрж олсон таг хүнд цаагийн асуудлаар зочныхоо байр суурийг танилцууллаа. Баярлалаа. За баярлалаа. Суурсанд баярлалаа. За.